Точно това да е респект. Артиснаменти у дуга. Натро. Ортич. Ода соклик. Античести мога и не повтава. Античка, он натри на сопа. Артиснаменти у дуга. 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 Сняли бы эти цилки. Монгол улсын эзэгчийн улс төрийн сан ачлаа гэж бид ингэж үзэж байгаа. Яагаад ингэж үзэж байгаа бэ гэхээр 2017 оны эзэгчийн сонгуульд дэвшгэж ардчилсан нам Монгол улсын ерөнхий эзэгчид Монгол хүн бүрийн бүрийн нэг удаа өргөн болох тухай ийм зөвтөл иргэсэн байгаа. Энийг хүн бүхэн мэдж байгаа. Энэ асуудлын хүрээнд төрийн төр бүхний гаргасан улс төрийн санаачлалыг үндсэн аюулгүй байдлын зөвлөл хүлээж авчээ гэж бид ингэж ойлгож байна. Ер нь бол Монгол улсын ерөн бүрийн өрийн дарамтгүй амьдрах асуудал нь бол бидний туулийн тулгамсан асуудлын нэг бол яах боломж гэдэг үзэл. Тийм учраас ардчилсан нам өөрөө иргэдээ зээлийн дарамтаас чөлөөлөх тухай бодлогыг хэрэгжүүлэх санаачлах ажлыг хэрэгжүүлээд дөрөв бичгийнхээ үүрэгүүд ингэж гарч байгаа. Энэ хүрээнд ерөнхийлөгчийн энэ санаачлалыг бол бид бүрэн дэмжиж ажиллах зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Мэдээж энийг хэрэгжүүлэхэд олон тулгунсан асуудлууд, нийгмийн талцал, янз бүрийн зүйл хөдөлж байна. Гэхдээ бидний туулын зорилго юу гэхээр ямар ч ялгуу хүмүүс тэгш шударга өрийн дарамтанд байгаа иргэдээ өрийн дарамтаас чөлөөлөх нь бол бидний бол гол байх юм уу гэдэгтэй бол бүгд санал нэгдэнэ гэж бид өөртөө хэлцэхгүй байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийн мэдээж улсын хурал чиглэсэх бах. Засгийн газар ч гэсэн энэ тэтгэврийг нэг удаа чөлөөлөх тухай өрийн нэг удаа чөлөөлөх асуудлаар хурлаж ах шиг байна. Эдинтэй холбогдуулаад үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийн дагуу Монгол Улсын намын бүлэг засгийн газарт зарим нэг шаардлагыг хүргэх зарим шаардлагатай гэж ингэж үзсэн. Хамгийн гол нь тэтгэврийн зээлийг тэмдэглэх эрх үүсвэрийг байгалийн баялаг эдийн засгийн эрхтэнд оруулах замаар сонгуулиулах асуудлыг ярилцаж байгаа юм. Гэхдээ энд Монгол Улсын үндсэн хууль заасан тэгшрэх шударга ёс нэг зарчмыг бол хэлбэрлэдэггүй дагаж мэдэх зарчим шаардлагатай гэж бид ингэж харж байгаа. Гэдэгтэн гарч үзэхгүй сөрөг үйл явдлуудаас бид нар хамгаалах бол зарчим шаардлага үүсгэнэ. Энэ нь гонд гэдэг нь үүсгэнэ. Энийг ямар нэгэн сонгууль болсон сонгуулийн шоу болгож эдийн засаг аппетит болж часаа гэж бид бас хүсэж байгаа. Арчилсан нам ерөнхийлөгчөө сонгуульд нэр дэвшэхэд Монгол хүн бүрийг нэг удаа өргөн болох тухай захиасыг хүссэн юм аа. Энэ бол 2017 оны 7 сарын 1-нд бидний хүссэн зүйл байна. Энэ дээр заасан нэг онцлог зүйл юу байсан бэ гэхээр тэтгэвэр, цалин, оюутны сургалтын төлбөрийн болон малчтын зээлтэй нийт иргэдийнхээ одоо байгаа зээлийн үнийн өдөртлийг байгалийн баялгаас иргэдэд хүртээх өгөөж болон иргэдэд эзэмшүүлэх хувьцааны ноогт ашгаар төлүүлэх гэдэг ийм зүйл залт орсон байна. Тэгэхээр асуудалд бол бид нар нийгмийн талцал хуваалцд руу хөтлөж явах болохгүй. Зөвхөн салхитын мөнгөний ордын тухайн асуудал яригдчих болохгүй.
дээр юу ярих вэ гэхээр бид нэгцэн орчлоо шинжиж нийт стратегийн орлогыг шинэ үндсэн хуулийнхаа болон үндсэн хуульээс суур зорчинд баримтлаж төрийн нийтийн өмчийн компани байгуулах тухай асуудлыг нэг үсэн ярих зүйтэй гэж бид харж байгаа. А өнөөдрийн дараж байгаа үндсэн айлын байдлын зөвлөлийн шийдвэр бол энэ ажлыг хэрэгжүүлэх эхний алхам болж байна гэдэг талаас нь бид бүрэн бүрэн хэмжих хэрэгтэй. Хамгийн эмзэг бол яах вэ гэх юм бол тэгтээ цаана гарах үр дагаврыг бид зөвд оож нийт өртөө ерөнхий асуудлыг орлоготой амжилттай цааш үрэн дамжгүй байхад стратегийн ордуудынхаа энэ компанийг нэг яралтай байгуулах хэрэгцээ орчныг бүрдүүлэх шаардлагатай гэж харж байгаа. Манай нарийн төлөө гишүүн нарын санаачилсан хуулийн төсөл нь манай нарийн төлөө гишүүнийг нэгэн тайлбарлах ба энэ асуудлыг бид нар улсын хурлд өргөн барих нь хууль болгож өргөн барих нь боловсруулсан хуулиар өргөн барих зүйтэй гэж бидний бол давхарас мэдэгч зүйтэй байгаа гэж бидний харж байгаа. Ер нь газрын хэвлэлийн байлгын өргөжиг эргэлтэд төвтэйхтэй үндсэн хуулийн суурь зарчмыг огтаалт дуулж байгаа болохгүй. Үүнд дотроо төрийн үйл ажиллагааны үндсэн зарчмыг ашиглах хэрэгтэй гэж бид нар хүний эрхлэгчлөний зарчмыг баримтлах ёстой. Хөрөнгөч нэгээр нь үйл явдлыг хэрэгтэй. Иргэдийн ашиглах хохроохгүйгээр үндэсний хэмжээ бол чандлаа хангах зайлшгүй шаардлага байгаа гэдэг нь бүгд анхааруулах зүйлтэй гэж харж байгаа. Энтэй холбогдуулаад эрхцэн орчныг шинжлэх хуулийн төслийг засгийн газар яаралтай улсын бүрд өргөн барих шаардлагатай гэж мэдэрч харж байна. Хэрвээ уул тусаа ордын өрөөгөөж болон орлогыг цааш нэрвдийнхээ зээлэг тэгэх асуудал руу оруулж байгаа бол бид нар Монгол улсын 2020 оны төсвийн тогтоолыг зайлшгүй хийх зайлшгүй шаардлага үүснэ гэдгийг бол сануулгах шаардлагатай гэж бид харж байна. А ер нь бол энийг цааш та том өргөн хүрээгээр бид нар зайлшгүй болж харах хэрэгтэй. Зөвхөн одоо ахмадуудын төлөвийн тухайн асуудал биш, нийт иргэдийнхээ үрийг энэ орлогийнхаа уул уурхай стратегийн орлогын өрөө хөөжөөс цаашид өргөн болох асуудал дээр ардсанаа нэгэн санаачлалтад ажиллана гэж бодож байна. Энэ төсөл, энэ судалгаа санаачлал манай зөвлөгөөдөөр бүгдээ тарцсан байгаа. Энийг хууль болон санаачлал цааш нь явах зүйтэй гэж бид ингэж хэлсэн. Түүнээс гадна өнөөдөр одоо энэ манай нарийн гишүүн нарын санаачлалд бүгэн барих гэж байгаа төрийн нийтийн зорилтын өмчийн иргэн аж ахуйн нэгжийг хэрэгжүүлэх шаардлага тухай хуулийн нэгдүгээр маш ардтай бид нар улсын хурлаар оруулж батлуулах зайлшгүй шаардлагатай. Хоёрдугаарт ирээдүйн сангийн хуулийг шинэ үндсэн хуультай нийцүүлэн үндэсний баялагын сангийн хуулаа шинжлэн ухрах нь бол засгийн газрын үүрэг болж мэдэж байгаа. Энэ ажлыг бол ярилцаа бид нар хийх шаардлагатай гэж харж байна. Ер нь цаашдаа гарах эдийн засгийн үр дагавруудыг бид нар маш зөв тооцох хэрэгтэй. Яг л бол бид нар энэ уул уурхайн баялагын өргөжиг ард хэрэгтэй нийтэн тэгшвэртэй асуудал дээр шударга бүтээх асуудал дээр улс өртөө улсын хөрөнгө хандана гэдэгт бид найдаж байна. Мэдээж баян ядуугийн ялгуурл байгаа. Уул уурхайн стратегийн зарим нэгэн ордуудыг бол нэг хэсэг гэр бүл өмчилсэн, нэг хэсэг нь дэндүү байлсан, нэг хэсэг нь үнэхээр ядуу дараа амьдарч байгаа гэдэгтээ бол нийгэм бүгдээрээ санал нэгдэж байгаа гэдэг бид одоо эргэлзэхгүй байна. Тийм учраас энэ асуудлыг суураар нь авч үзэж зөв зөвтэй шийдэл гаргаж нэг үр нэгдэж нь болгож шийдэх зүйлтэй гэсэн ардсан ном байр суурь байгаа гэдэг та бүхэн өнөөдөр би албан ёсоор мэдгэж байна. Эндээс гарах олон зүйлийг бүгд дагуулгах ч болзошгүй. Нэг зүгээр энийг хэрвээ зөв нэг удаагийн сонгуулийн шоу болгож эдийн засгийн нураах чиг рүү явуул юм маш буруу зүйлүүд бидний хөдөлнө Монгол улс. Тийм учраас гарч ирэх эрсдлүүдийн бүгдийг зөв тооцох бидний ёстой. Нэгдүгээр инфляцийн асуудал байна. Зээл хамаагүй иргэдэг яах вэ гэдэг асуудал байна. А цаашдаа юм татвар нэмэхгүй байх баталгаа байна уу гэдэг зүйл өөр заашгүй үхэх ёстой. Засгийн газрын үр цаашдаа нэмэгдэхгүй байх ёстой гэдэг дээр бол бид нар хариуцлагатай анхаарах ёстой. Энэ бол Монгол улсын хувь зээлийн тухай асуудал юм. Тийм учраас өнөөдрийн эхлэл бол бид нар бол тэтгэврийнхэн хөшчүүдийн үрийг тэглэх асуудлаар эхэлж байгаа юм байна. Тийм учраас бид дэмжнэ. А зөвхөн тэтгэврийн одоо хөшчүүдийн маань үрийг тэглэх асуудал биш. Нийт өртөө байгаа
Өөрийнхөө асуудлыг энэ их баялагийнхаа нөөц боломжийг ашиглаж цаашид өргөө байлгах дээр бол бид нар маш зөв менежментиг хийх ёстой гэдэг байрс өндөр байгаа гэдэг би таарамтай байна. Яа, за ингээд нарийн гэсэн өргөжлүүлээд гол төлөвлөгөө тань хийчих. Тэр бүх хувийг нь
Улсын хуулийн тогтоол гаргаад иргэдтэй эзэмшүүлж байна. Хувьцааг нь. А орх болгон мэдээж өөрийн онцлогтой, өөрийн тодорхой нөөцтэй. Тэгээ ямар хэдэн хувийг нь иргэдэд эзэмшүүлэх үү гэдэг тэр үндсэн зарчмаа миний яриад байгаа суурь хуулиар тогтоож өгөөд дагалдаж улсын хурлаас тогтоол гарч хувьцааг нь эзэмшүүлээд одоо хувьцаанда харин жил болгон ноотлох авдаг байх тэр эрхийг нь баталгаажуулж байна. Ишэн бол зээлтэй зээлгүй гэж ялгуулдаггүйгээр Монголын бүх иргэн хувьцааны ноотл ашигаас тогтвортой орлоготой болох учраас энэ бол иргэдийнхээ өрхийн орлогыг бодиттойгоор нэмэх, бодиттой гаргахаа гэж харж байгаа. Тийм учраас энэ хуулийг дагуулж улсын хурлаас гарах хуулийн тогтоолын төсөл энэ хуулийг хэрэгжүүлэхдээ холбогдуулж дагаж өгөх өмнө тухайн хуулийн багц хуулийн төслүүдийг боловсруулсан байгаа. Тэгээ энийг олохоор иргэд нийт иргэдийн дунд хилцүүлэн дөрөж санлын авч өрхөн байхтай бэлтгэнэ гэдгээ нэгдүгээр илэрхийлээ. Хоёрдугаад одоо бид нарын байгаа ирээдүйн үйл сангийн тухай хууль байгаа. Ирээдүйн үйл сангийн тухай өнөөдрийн хууль маань яг өнөөдрийнхээ нийгмийн шаардлагыг хангах чадвар байсан. Тийм учраас энэ баялагын сангийн тухай хуулийг үйл ухааны хөдөлгөөний яамтай хамтраад бас боловсруулсан байж байгаа. Энэ хуулийн төслийг одоо засгийн газар өргөж барих хэрэгтэй байна. Ирээдүйн үйл сан гэдэг энэ санд өнөөдрийг энэ жилээс одоо баланс нэмэх болж орлого хэмжигдэж байгаа. Энээс өмнө бол дандаа хасах байсан. Тэгэхээр одоо энэ сан бол зөвхөн төсвийн одоо дутуу өгдөг ийм сан бол байх ёсгүй. Энэ бол жинхнээсээ нийт иргэдэд хүртээмжтэйгээр улсын эдийн засагт өгөөжтэйгээр ашиглагддаг ийм сан байх ёстой учраас энэ сангийн хуулийн үндсэн концепц нь бол тодорхой хэсгийн нь ирээдүйдээ хадгална. А тодорхой зарим хэсгийн нь бол бусад томоохон одоо төслүүдээ, мега төслүүдээ явуулах тодорхой хэмжээний зарна. А бусад хэсгийг нь нийгмийн хөтөлбөрүүдийн эрүүлмэнд боловсруулах салбар хөтөлбөрүүдийг санхүүж хэлэхэд зарцуулагддаг байхаар нэлээд одоо сайн судалгааны үндэслэл шийдсэн юм шиг байна. Тэгэхээр энэ хоёр хууль батлагдчихжээ. Энэ хоёр хуулийг дараж гарах жоргийн хууль батлагдчихжээ. Муу улсын хуулийн тогтоолууд гарч иж энэ ажлууд одоо төгс шийдлийн зөв аргачтай сайн үндсэн хуультай заасан тэр тэгш хүртээмжтэй өгөөжтэй байх зарчмыг хангах юм аа. Тэгэхээр яг энэ одоо чиглэлээр сайн газар илүү ажилласаа гэж бодож өнөөдөр энэ нэгэн баг хурал дээр бас өөрсдөө байр суурийг илэрхийлж байгаа юм аа. Альва одоо асуудлыг ингэж олон талаас нь авч үзэхгүй бол эдийн засгийн үр дүн бол төсөөлж тооцоолж байгаагаар харах хэрэгтэйгээр гарддаг. Та бүхэн санаж байгаа 2011 онд Монгол улсын эдийн засаг 17% өсөжсэн тэр үед бид нэр байгалийн баялагын бүх мөнгөд нь ирээдүйд олох мөнгөө урьдчилж зээлж агаад 1.9 их найдвартай өнөө үеийн сангийн юм ард дамжуулж тарааж байгаа. Яг тэрэн шиг юм гашуун төв гэж давтагдахгүй тэрэн шиг дараагийнхаа засгийн газрын дараагийнхаа дөрөвжлийн эдийн засгийн бодлогот одоо сөрөг нөлөө хор хавсар өчүүлэхгүй байх тийм одоо зөв шийдэл хэлбэрийг энэ засгийн газар олж ач хэрэгжүүлээсэ гэдэг үгнээс эдгээр сөрөг хүчин ч гэсэн бид бас үгээр хэлж саналаа зөвлөгөөгөө өгч явах хэрэгтэй гэдэг утгаар энэ хуулийг бол хэлж энэ санааг хэлж байгаа шүү гэдэг ойлгоорой. За асуу. Тоглоом хийц. Тэгэхээр яг энэ асуудал дээр би наран зүйн гүшнээс асууя л да. Эдийн засгийн хүнийхээ байр суурьнаас та яг хэрвээ одоо 231 мянган ахмадын 760 тэрбум төгрөгийн зээлийг тэрлэлээ гэж үзэхэд энэ төсөвт ямар хөндрөл өсөх вэ? Нэг хоёрт инфляцийн түвшинд яаж нэмэгдэх вэ? Манай улсын хувьд бас олон улсын валютын сангийн төсөвлөлт хамаарчсан ба олон улсын валютын сангийн асуудал дээр ямар байр суурь илэрхийлэх вэ гэдэг их олон эдийн засгийн асуудлууд гарч ирж байна. Дээрээс нь бид өөрсдөө саалч хасалтанд орцсон аа шүү. Тэгэхээр та зөвхөн эдийн засгийн хүнийхээ үүднээс энэ хэр оновчтой шийдвэр юм бэ гэдэгт таарын байр суурь илэрхийлж байна. Засгийн газрын хуралдаа өнөөдөр болж байгаа бах ямар ч байсан ямар одоо шилбэрээр хувьбраар хэрэгжүүлэх гэж байгаа засгийн газар илэрхийлсний дараа бид нар бас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлнэ.
Өнөөдөр засгийн газрын шийдвэр гараагүй байхад шууд одоо төсвөөс хаах гэж байгаа юм гэж хардах юм байна. Учир дүүдэгтэй. А ямар ч хэлсэн би бол усын төсөвт бол энэ хэмжээний одоо зээлийн төлөх мөнгө байхгүй гэдгийг бол бүгд мэдчихэв. За олон улсын валютын сангийн байр суурь ямар байгаа гэдгийг мэдчихв. Үндэсний аюулгүй байдлын зөвлөс өгсөн шийдэл бол Монгол банкыг энэ үйл ажиллагаа дээр нэлээд төлөхөө хэлцгийг бол өргөсөн баг. Монгол банкны өмнө бичих бас энэ талаар ямар арга хэмжээ